Манай Евростандарт лаборатори нь 2015 онд байгуулагдсан. Лабораторийн чанар чадахын стандарт болох ISO 15189-ийн дагуу идэвхжилэгцээ. Манай лаборатори нь Германы харшлын шинжилгээгээр тэргүүлэгч компани болох RBO Pharma Монголд халбиасны дистрибьютор бөгөөд шууд үйлдвэрлэгчээс оншлуур багчийг авна, шинжилгээ хийдэг болно. За түншлэн бид Германы аутоиммун шинжилгээгээр дэлхийд номер 1-т ордог Германы Оржинтек компани мөн албаасны дистрибьютор бөгөөд бус компани аутоиммун өвчний оншлуураар шинжилгээ хийж, за Монголд холбогч хэдийн хоол босруулах замын суцны өрөвслийн аутоиммун шинжилгээгээр анхдагчаар хийдэг одоо давуу талтай. Гол зорилгын нэг нь болохоор боломжийн үнэтэйгээр гадагшаа авах шаардлагагүйгээр Монголд чанарын өндөр түвшинд шинжилгээ одоо хийх юм. За бид үйлдвэрлэгчээс нь шууд онцлоор авахаас гадна түүний зохион байгуулж байгаа сургалтууд нэтгтээ оролцсон. За тэгээд үйлдвэрлэгчийн стандартын дагуу, Европ стандартын дагуу шинжилгээ хийдэг гадаадын лабораториуд бол 1400 үзүүлэлтийн шинжилгээ хийдэг бол манай томоохон лабораториуд бол 400 үзүүлэлтийг л хийж байгаа. Тэрхүү энэхүү одоо зайлшгүй шаардлагатай шинжилгээний Монгол улсад одоо нэвтрүүлэн за боломжийн үнэтэйгээр их орондоо хийх нь одоо бидний гол зорилгын нэг юм аа. Манай лаборатори нь лабораторийн үндсэн онцлогоо лабораторийн үндсэн шинжилгээнээс гадна автоиммун онцлогоо, автоиммун эмгэгийн онцлогоо, харшил, хүнсний үйл цогцлын шинжилгээгээр лабораторийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Манайд хүнсний үйл цогцлын шинжилгээ нь болохоор 3 төрлөөр хийгддэг. 22 нэр төрөл, 44 нэр төрөл, 90 нэр төрөлгээ 3 багттай байдаг гэсэн үг. Үндсэндээ та ямар хүнсний бүтээгдэхүүн идэхээр боловсруулад, ямар хүнсний бүтээгдэхүүнийг боловсруулж чадахгүй таны бие улам ачааллаад байгаа гэдэг үздэг байгаа. Энэ шинжилгээ нь бол хүнсний бүтээгдэхүүний иммун комплекс G гэдэг юм үздэг. За тэгэхээр энэ шинжилгээ бол харшлын шинжилгээнээс өөр байна. За харшлын шинжилгээний хувьд болохоор манайх хүүхдийнх, амьсгалынх, хүнснийх, амьсгал хүнсний холимог гэдэг нь тус бүртээ 20 нэр төрлийн үзүүлэлт үздэг юм харшлын шинжилгээ хийгддэг. Тэгэхээр эдгээр шинжилгээнүүд маань болохоор Германы онцлуураар хийгддэг байгаа. Бид үндэсний хэмжээнд итгэмжлэгдсэн бөгөөд цаашдаа олон улсын хэмжээнд итгэмжлэгдэхээр зорин ажиллаж байна.